Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд ноолуурыг өнгө чанараар ангилан ялгаж бэлтгэх арга. Монгол улс жилдээ 8-аас 10 мянган тонн ноолуур бэлтгэх нөөцтэй. Түүхий эдийн зах зээлд гадны худалдаачид давамгайлж ноолуурыг өнгө чанараар ангилан ялгахгүйгээр худалдан авч байгаа нь малчдыг түүхий эдийн чанарт бус тоонд анхаарах сонирхлыг ихээхэн нэмэгдүүлж байна. Энэ нь Монгол ноолуурын чанар буурах, улмаар үнэ цэн нь буурах ихээхэн эрсдэлийг дагуулж байна. Иймд малчид, түүхий эд бэлтгэгч та бүхэн дэлхийд гайхуулах ноолуураа өнгө чанараар нь ангилан ялгаж бэлтгэн орлогоо нэмэгдүүлэх боломж байна. Сайн байна уу? Намайг Доной гэдэг. 500 орчим ямаа малладаг малчин байна. Манайх жил бүр ноолуураа самнаад хоршоондоо нийлүүлдэг юм. Манай хоршоо ноолуурыг маань авахдаа ингэж ялгуулаад авдаг юм аа. Ямааны ноолуурыг өнгөөр ангилах арга. Цагаан буюу нэгдүгээр өнгийн ноолуур нь цагаан, цайвар цагаан, хялгас нь зөвхөн цагаан өнгөтэй байна. Цагаан цайвар буюу хоёрдугаар өнгийн ноолуур нь шаргал, цайвар шар туяатай, хялгас нь хул шар, улаан бор өнгөтэй байна. Цайвар буюу гуравдугаар өнгийн ноолуур нь хөх туяатай, цайвар, хялгас нь хар цагаан холимог байна. Бараан буюу дөрөвдүгээр өнгийн ноолуур нь бараан өнгөтэй, хялгас нь хар, хүрэн өнгөтэй байна. Ямааны ноолуурыг чанараар нь ангилан ялгахдаа ширхэгийн голч буюу микроноор хялгас агуулмжаар нь ангилан ялгадаг. Ямааны ноолуурыг ширхэгтийн голч буюу микроноор нь ангилан ялгах арга. Дээд зэргийн чанартай ноолуурт 15.5 микрометр хүртэл голчтой ноолуур хамаарах ба нутгийн Монгол болон Шилмэл омгийн борлон шүдлэн насны ямаанаас бэлтгэх боломжтой. Нэгдүгээр зэргийн чанартай ноолуурт 1551-ээс 16.5 микрометр хүртэл голчтой ноолуур хамаарах ба нутгийн Монгол болон Шилмэл омгийн нас гүйцэн ямаанаас бэлтгэх боломжтой. Хоёрдугаар зэргийн чанартай ноолуурт 1651-ээс 17.5 микрометр хүртэл голчтой ноолуур хамаарах ба нутгийн Монгол болон Шилмэл омгийн нас гүйцэн ямааны ноолуур. Гуравдугаар зэргийн чанартай ноолуурт 1751-ээс 19 микрометр хүртэл голчтой ноолуур хамаарах ба нутгийн Монгол болон Шилмэл омгийн ухан, сэрэх ямааны ноолуур юм аа. Харин 1901-ээс дээш микрометр дундаж голчтой ноолуурыг бүдүүн ноолуур буюу кашкор гэнэ. Ноолуурыг хялгас агуулмжаар нь ангилан ялгах нь. Дээд зэргийн болон нэгдүгээр зэргийн ноолуурт агуулагдах хялгасны хэмжээ 20%-аас хэтрэхгүй байна. Хоёрдугаар зэргийн ноолуурт агуулагдах хялгасны хэмжээ 20.1-ээс 30 хүртэл хувь байна. Гуравдугаар зэргийн ноолуурт агуулагдах хялгасны хэмжээ 30.1-ээс 60 хүртэлх хувь байна. Ерөнхий шаардлага. Хогт холцын хэмжээ нийт жингийн 10%-аас ихгүй байна. Савлаж багарсан ноолуурын хэвийн чийглэг 12%-аас ихгүй байна. Савлах. Ноолуурыг өнгө чанараар нь ангилан тааран буюу 1 мм-ээс багагүй зузаантай полиэтилен уутанд 80 кг-аас 100 кг илүүгүй жинтэйгээр савласан байна. Хаяглах. Уутны дээд хэсэгт ноолуурын өнгө, чанар, хоршооны нэр, цэвэр бохир жин, савласан огноо, ангилагчийн нэр, кодыг тус тус бичнэ. Хаягийн үсэг болон тоог харагдахуйц тод гаргацтай бичсэн байна. Хадгалах. Баглаж хаягласан ноолуурыг шалнаас дээш 20 см-с багагүй өндөртэй тавцанд хаягийг ил харагдахаар хураана. Мал эмнэлэг болон ариун цэвэр, халдварт өвчин, бактериологийн устгал, ариутгал хийсэн температур, орчин нөхцөл тохирсон агуулахад хадгална. Нар салхины шууд нөлөөнд болон ил задгай, бүтээлэг, сүүргүй хадгалахыг хориглоно. Тээвэрлэх. Тусгай зориултын тээврийн хэрэгслээр эсвэл гаднах орчны нөлөөллөөс цас, бороо, ус, чийг, нар салхи, шороо тоос гэх мэт. Хамгаалж нийлэг болон брезентэн бүтээлэг татлах хэрэглэж тээвэрлэнэ. Тээвэрлэлтийн явцад ариун цэвэр, эрүүл ахуй, байгаль экологийн онцгой нөхцөлийг хангасан байна. За, малчны хоршоотой үйлдвэр яаж биднээс хамтарч ажиллах вэ гэдэг үндсэн зарчим нь болохоор. Нөгөө малчдаас бол одоо ингээд ноолуураа бэлтгэхдээ самнахдаа ноолуураа нас хүйсээр нь ээр эм борлонгоор нь тэгээд өнгөөр нь ялгаад тэгээд бусд нь одоо энэ хялгастай хэсгээ юм уу суга савныхаа хагтай хялгастай ноолуурыг тусдаа уутанд хийгээд ингээд биднүүс рүү ингээд сайхан ангилаар ялгаад ирэх юм бол биднүүсийн хамтын ажиллагаа гол үндсэн суурь нь тэнд болно. А дээр нь одоо энэ савласан дээр одоо аль аймгийн, аль сумын, аль хоршооны хэн гэдэг хүний одоо ноолуур юм бэ? Ямар өнгө нь юу юм бэ? Нас нь юу юм бэ? Тэ? Ингээд цэвэр зэнгүүдээ нэр усаа ингээд бичээд ирэх юм бол энэ маань нөгөө нэг мөшгөх тогтолцооны үндсэн суурь нь болоод өгч байгаа байхгүй юу?